дарга бас хүү засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Монгол улсын сайд баяр зөвхтийг огцруулах саналаа улсын хурлд өргөн барьна гэдэг мэдээлэлээ. Тэрээр өргөдлийн байнгын хороонд иргэдийн зүгээс ирүүлж байгаа санал гомдлыг үндэслэн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга баяр зөвхттэй ёс зүйн хариуцлага тооцох ёстой гэж утсан байна. Улсын хурлын гишүүн одоогийн засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Монгол улсын сайд Баярцогт өнгөрсөн 2013 онд офшор бүсэд 1 сая ам долларын хадлалттай байсан гэвч энэ хадлалжаа өөрийнхөө хөрөнгө орлогын мэдүүлэгтээ тусгаагүй гэсэн асуудал маргаан дагуулж олон нийтийн анхаарал татсан. Тиймээс тэрээр тухайн үед сайн дураараа улс төрийн хариуцлага хүлээх ёстой гэж үзэн улсын хурлын дид даргын алтан тушаалаасаа чөлөөлөгдсөн юм а. Үүнийг нийгэм янз бүрээр хүлээн авсан ч хариуцлага алдсан ёс зүйн үйлдэлээ өөрөө хүлэмжшөрж алтан тушаалаасаа татгалзаж байгаа нь улс төрийн зоригтой шийдвэр байсан ингэж үнэлсэн хүмүүс ч олон бий. Гэвч улсын хурлын өргөдлийн байнгын хоронд маш олон иргэд хандаж засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Монгол улсын сайд баяр цогцод хариуцлага тооцох ёстой гэж үздсэн учраас албан тушаалаас нь огцруулах асуудлыг өргөн байхаар болсон байна. Тэрээр Монгол улсын сайд баяр цогтыг огцруулах үндэслээ дараах байдлаар тайлбарллаа. Болохоор хуулийн бас шийдвэрүүдэд хуульд нийцүүлгээд 3 дугаарт нь хууль бас халагдсан хүмүүсийг буцааж ажилтна. Шүүхэн шийдвэрийн дагуу шийдвэрээр гарсан хүмүүсийг буцааж ажилтна. Гэсэн дөрөвт нь бол ер нь улс төрөөс хамаарад намаас хамаарад сайдас хамаарад төрийн албан бүжгэндэг асуудлыг зогсоохын тулд хууль тогтоомжинд өөрчлөлт оруулах гэж. Тэгээд энэ 7 сарын 10-ны өдрийн дотор хариу ирүүлсэн. 6 сарын 5-нд явуулсан. Ядаж ихний 3-ыг ядаж хийцсэн багс. Банк орны шүүсэн. Тэгэлгүй яах вэ? Би 10 тат тогтоол гэдэг нь л да. Тэгэхээр 10 банк орны 10 тат тогтоол биелэгдэг учраас өргөн барьж. За хэдийгээр энэ зүйн газарт Монгол Ардын Хувьсгалт нам, Монгол үндэсний ардсан намын шударгаас ивлэлийн бүлэг хамтран ажиллаж байгаа ч ёс зүйн хариуцлага алдсан албан тушаалтнуудын асуудлыг дахин сөхөх ёстой гэж гишүүн Баасанхүү хэлж байна. Энэ тогтоолын